залууч хэлтгүү, хөгшин хэлтгүү, хүүхч хэлтгүү бүгдээрээ л сайхан амьдралын төлөө зүтгэж байгаа хүмүүс. Тэр амьдралаас олж авч байгаа мэдлэг, мэдээлэл тэр бүхэн дээр дүгнэлтэйгээ тэрийг хипхоп дуугаар хөрвж байгаа. Бид нар чинь айгүй олон зүйл өвлж авсан баян үндэстэн шүү дээ. Тэрийгэ мэдрээд монголоороо барах сайхан амьдарцгаая. Жахан дуугийн төлөө бидний ирээдүй бяцхан Монгол хүүгийн төлөө зүрхний минь химнэл зүрхний минь цохилт дүүнээс гарах үгсийг сонсох хүний толгойд тохилт хосон хөөрөх биш нэг зүйлийг харах ойлголт зарим нэгэн дүр төрхийн амьдралын авах сорилт ямар байх вэ яаж ч давах вэ хараал хитсэн амьдрал яаж хүн шиг явах вэ өөрийн зүг гэстэ бусдад түгэн хэрэгсэл үүний минь өнгө мөнгөтэй холбоч бүр зэрэгцүүл юуний төлөө би үргэлж чи дүмний хэлв юуний төлөө би чиний бодол хүслийг тэлв түүний төлөө хаяа хатуу үгээр хараахан би чиний төлөө явна хараал хитсэн даруухан жи амьдрал бацхан гэж одож итгээс хаагаад суухан дайлан гэж үү хэнийхэн болж хоробод бидлэгтээ хэлэх үг хэлэх үлмэн юуи төлөө мэдээж хүн юм хонорын амьдрах бицхан түүхэд хизээ нэг цагт эрхэл зүйл ихнэр бас хүүхэд бицхан үрээ өсхийг харах хэдий жаргалтайш тэдний өмнө хүлээх үүрэг гэдэг хариуцлагатай буцаамар гэтрэх юм бол гэр бүл минь хосон хонон хэмж учраас хатуу байж зовлон дундаа босон болон чадах юм ихч гэлээ чадахгүй зүйл бас олон гэсэн чадахгүй шуурх сүрэн босох болон урдаас өөрчлөгдсөн чи хэдийн авахын болсон үр минь ачиг хагасун чин амьдралд авах ёсгүй миний чадаагүй чи чадах ёстой учраас чамаг надаас илүү сайн хүн болгох ёстой улмаас юуний төлөө аавн үргэлж чи дүний гэлв юуний төлөө аавн чиний бодол хүслийг тэлв түүний төлөө аавн хатуу үгээр харахан би чиний төлөө явна хараал эцэн даруухан чи амьдрал бацхан гэж одож итгээс хаагаад суухан дайлан гэж үү хэнийхэн болж хоробод бидлэгтээ хэлэх үг хэлэх үлмэн юуи төлөө Хараал ицэн даруухан чи амьдрал бацхан гэж